Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр 12 сарын 12. Эж хоёр хүү босч ирэл аавыгаа буудаж байгаа гэдэг гэсэн чинь аав нь айгүй өргөс итгэцэн бөмбөр ахгүй бөмбөр. Танаа санаж ийн нодлон хааны нэг эдний ши Крисмасаар өгсөн бидтэй бөмбөр аа тий. Тэгсэн чинь аав нь айгүй сэтгэцэн толгойдоо барьцсан нөгөө хоёр буудацсан явж шин. Одоо бид дөрөв өглөөний цагаа уучаад Федерлвэй явах гэж байна. Бас дэлгүүр орж нэг юм үзнэ. Та нар удахгүй харна за. Миний их гой буу. Ачаа хүчтэй. Оо, эм нара барьцсан ми гинэ. Мо За эвэн бодод. Шүт. Шүт. Эвэн юм хийж чадахгүй мөртлөө хүнээ залахгүй өөрөө хийх гээд зүтгээд. Уулын зөөлд. I do myself гинэ ханьяараа. Багэж. Зөндөө болд штэ минь. Зөндөө штэ. Бот шүт. Энэ хиний подол гэж бодож чинь та нар. Опа. Си прапкин. Энэ залуугийн подолку байлаа. Хаах. Эдний подолку нь ийм гоё подолку шүү дээ. Бид дөрөв хувцас өмсөөд сайга уугаад гэрээсээ гарах гэж байна. Федерал бай. За. Очоо. За тэгээ ань. Энэ гоё ягаад манахан. Тада. Би нүүдэндээ үлдчихсэн. Excavator. Энэ дэкскавейтер байна. Эвэн юм гата багч ажиллаж байгаа. Тэгсэн чинь амнаас гаргаж ирээд гаа арилга аюу жоохон амныхаа өнөр гайг болчих буцаагаа тавааж ажиллаад байгаа. Үнгийн мажи ихдээ дөөр шиг миний үү. Excavator баггүй гэдэг нь миний хөө. Миний үгийн Christmas gift нь таалагдсан уу? Манай Эдэн хогны машинд үнэхээр дуртай. Garbage truck гэд аав нь миний үг явуулал миний үг яа нэ ирээдүйд garbage truck гэсээр бол garbage truck-ны жолооч болчих вий тий. Миний Эдэн юу ий чи? Аа миний хүүс Christmas gift бууга аваа явж байгаа юм. Энэ бас Эвни Christmas gift dinosaur. Бид хэд намжил ахын даа очих гээд явж байна. Өнөөдөр цаг агаар бараггүй бүрхэг гихтэй гой дулаахан өдөр байна. Айн гатай нөө. Ямар гөр гинэ. Богч ажилмаар байдаг амар гатай. Аман гад гэж өвцөгөө зөөчлөөд байгаа. Нанана ийм ухаантай амт ингэж аах уу? Бид намжил ахыхаа гадаа ирж байна. Эвэн замлаа унтцсан. Эднэн. Эдэн даахгүй байна гэдэг ингээд цамцтайгаа яваад. Ээж юм. Оо Эвэн сэрсэн үү? Оо ээжийн бурхан сэрсэн үү? За. Шинэ он гарахад хэдэн он гүрдлээ те. Өнөөдөр чинь 26 гэдэг чинь хэд вэ манайхаа? 4 5 хоног үлдсэн биш. 5 хоногийн дараа 2019 гэт ихэндээ. За бүгдээ намжил ахын доо орцгоё. Бид дөрөв намжил ахын доо орж ирээд гоё амттангуудаар байлуулаад энэ сэржээгчийн бууз юм уу намжил ах юм уу? Сэржээгчийн. Сайхан буузаар байлуулаа сууж байна. Баярлалаа намжил ахаа бидний хүлээж авч байгаа.
намжил ахын шарсан стейк. Ям ям ям. Бид юм хэрэг тэгэл ялцсан шүү дээ. Гага баярлаа намжил ахаа. Сойн соос ахгүй шин. Стейк соос ахгүй. Гай нэж ихөө. Агаа гой стейк шарж гисэн үү? Эвэн энэ юу идчихэв? Гой халтайхаа. Хүү энэ оо за тэгье. Алдраа агаагийн хийсэн уран бүтээлүүдэн энэ лего. Бүр ингээд хотхон байгуулсан байна энд. Хүүх ямар гоё юм бэ. Агаагийн юм хамаагүй хурц болохгүй шүү дээ. Хүүх энэ ч юм уу их хүч хөдөлмөр орсон. Тэ? Энэ Америкийн өвлөөс бэлгээ аваарай. За. Өвлийн өвөө бэлэг өгч шүү. Ее агаа баярлаа гэрээ. За. Лего car. За юу болсон чи? Ямар гоё. Бид дөрөв ээжтэй шинэ жилээр өмсөх палаж хайгаад явж байна. Ямар палаж нь гоё юм бэ гэд сонгоод. Яасан миний хүү? Шинэ жилийн гоё гоё палаж байна. Зарим нь ихтэй бүр арай л дэндүү гэлтгэсэн. Ийм палажууд байна. Та нарт ямар нь гоё вэ? Зөндөө сонголт байна уу? Урт богн ханцуутай ханцуугүй гэ. Би мессеж явуулж байна. Палаад сонгохоор. Аа. Өнөөгөр ийм урт палаажууд байна. За богн. Ийм олон дрэснээс сонголт хийхээр ямар ч гэсэн тэрэгэн дээр аваад явж байна. Бараг 10 дрэс байна. Энэ минь бол гоё тол өнгөтэй л юм байна. Манай горыг хараач. За яви Эвен Эднэн. Энд дэ шүү. Нашир, ээжээ хувцас палажуудаа өмсч үзээд та гурвын хүлээгээ сууж. За манай гурвын хүлээгээ сууж. Ээжээ хувцас өмсч үзээд. Би энд байна. Ээд нь бид гараа. Ээжигээ хүлээгээд. Ээж нь одоо шинэ жилийнхээ гоёдыг сонгох гээд яваад орцоо. Орцоо сольж байна да. Мами. Харанда. I love you mommy. You're so pretty. I love you mommy. You're pretty. Yeah. First Tracy. Итэ байр уу юу онцгой юм бэ? За ээжийн загвар үзэл дүргэлж ирж байна. Шир энэ гэсэн чи илээ шиг юм байна гинэ. Илээ шиг байна. Ил. Илээ, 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 ирлээ, ирлээ, ирлээ гэдэг. Гараа номер 4. Эвэн, хажуугаар л энэ загварчлаа. Энд ямар юм бэ? Аюу бай. Аюу. Эдийн гойдын даашин чи үзүүлбэр гараа номер 5. Ямар нэг ханаа. Эцэс хоёо. Наа чайн гоё юм шүү. Энэ жилийн гоёлын заашинд гараа номер 6. Энэ агасаа тагаа хэвчээ. Энэ ямар нэг. Аа тийм гоё. Энэ жилийн гоёлын заашинд гараа номер 7. Ой. This is for the garnet. Yeah. Garnet win. Аа ёо. Тэр ээжигээ хүлээгээд ээжийн энэ шүү. Юп гэдэг өмсөж өгч юм да. Тэ загвар гэдгийг үзүүлж өгч юм да. Бай байна да. Беби нашио гараа таач. Монстр байгаа шүү, монстр. Аа ингэ дараагийн даашинд. Ээ даашинд за. Энэ бол доо. Манайх нэг гайхаж байгаа. Дандаа богн дресс сонирхоод байгаа болохоор би яг юм богн дресс сонирхож байгаа юм жил. Яа, дараагийн дашинд. Энэ ямар? Зүгээр лээ. Энэ аа. Гоё. Энэ хэр гэлгар юм? Гэлгар юм аа. Арай л гэлгар. Арай гэлгар. Гүрийн сүүний. Энэ ямар? Ай юу гоё юм аа. Энэ юм сул мод. Сул модтай. Аа. Наа чи өөрөө мод нь тийм ээ. Тэр одоо очив юм. Аа. Гоё. Сул мод. Аа. За манайха аль нь гоё юм танарт? Богийн алийг сонгох уу?
Одоо ингээд энэ гурван цалууг хүлээлгээд зөндөө балаж өсч үзлээ. Айлээ сонгохоо сайн мэдгүй. За ямар ч хэлсэн таны блог үзэж яхад нэг даашин чинь сонгосон л байгаа. За одоо ганц ганц би дүү гихтээ ороод ирсэн. Хонхрог уу манад ирсэн байна. Нэг нэг болчихсон шүү. Хоёр юу болоо? Өөч харсаа чи яа. Сайн уу бро? Сайхан баярласан байна уу? Сайхан баярласан. Hi Tyler. Mommy's recording. Hi Gordon. Hi Tyler. Яг бүгдд зориулаад манад Christmas-ийн өдөр ирээгүй болохоор ийм apple cider juice chocolate cake. Хамгаар аа нэнд Merry Christmas. Баярлаа. No alcohol. And chocolate cake. Юу ээж вэ? Өнөөдрийн танин мэдхүйн цагаараа та бүхэндээ бидний зүүх дуртай шил маань заримдаа ингээд томдоод зүүхэд тухгүй болчихсон тохиолдол байдаг тийм ээ. Тэгэхээр энэ шилээ зүүмээр байдаг Даанч ингээ зүүхээр томдоод байдаг тохиолдолд энгийн ийм эрдэн ашиглаж унаад томдоод ээдгийн янзлах бай гэхээр энгийн эрдэн ингээд хажуу талын ингээд эрдэн зүчдэг тэгэхээр энэ маань ингээд унаад ээдэг тохиолдол нь маш их багасдаг. Бүр нилээд сайн байрж өгдөг гэж та нар боддоо. За ингээд хажуу талын нүдний шилийнхаа ингээ гарт нь хоёр эрзэн хийчих. Тэгээ та нар маань ингээ томдоод идэг шил байвал ингээд хэрглээд үзээрэй маш тус болно шүү. За ингээ хин нэгэнд нь хэрэгтэй мэдээлэл болж магадгүйгээд оруулла. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Так, да, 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 да